Сони юм да. Адилхан яг 10 жилийн өмнө над шиг нэг ухаасан юм байсан чи одоо ямар гоё хүүхэн болчихээ. Манай ангийн цэцгээ нэрээ. Тэгсэн намайг хар яг 10 жилийн өмнө өмсчихсэн өнөө хоёр ягаан хослолтойгоо. Улаанбаатарын ягаан өмсгөлд үлзий хүүгээд андахгүй шүү дээ одоо. Харичтэй зарим хүн нь хөө эртний хөө ингэ дуудаж шүү дээ. Манай нөхөр амьдрал хайр дээр тогтдог гэж худлаа ярьсаар хагаад бүтэн 10 жил надад ийм хувцастай явуулж байгаа юм шиг. Тэгэхэд өнөөдөр яаж амьдрал бол үнэхээр мөнгөн дээр тогтож шин. Мөнгөн дээр тогтож байгааг манай цэцгээгийн амьдрал харуулж шин. За ариун болдоо гайгүй би чамайг заяа амьдрал хайр дээр тогтож гэнэ үү мөнгөн дээр тогтож гэнэ үү чам шиг юм би үзүүлнэ гайгүй. Яна амьдрал хайр дээр тогтдог гэдэг. Тэгээ хоосон хайраар нь яах юм? Хоол хийж идэх үү? Цай чанах уу? Хурамдаа зүүх үү? Амьдрал. Яаж бэ? Яаж вэ? Манай ингэ цэцгээ. Цэцгээ. Амар юм болчих. Яаж вэ? Айгу гоё хувцлаа гоё болсон байна. Чи бололтоо ч юм. Цэцгээ гоё болчихъя гэж хэлж болно үсттэй. Тэр чи цэцгээ гэж урд нь ойлох ямар хэрэг вэ? Эртээд бас яах? Дэлгүүрд гоё хүн дэлгүүрдгүй амьд дээр гэсэн бол яасан бэ гэсэн. Дэлгүүрд юмны үн хямдарч байна. Бололтоо ч. Юмны үн хямдарч байна гэж хэлж болно үст. За чи аан гэж заяа. Өнөөдөр амьдрал заяа. Агуу их мөнгөн дээр тогтож байна. Бололтоо амьдрал хайр дээр халамжин дээр тогтож. Чиний над хоосон хайрыг зүр залхаж гүйцлээ заяа. Хайр чи яах юм? Талхан дээр түрхэх үү? Дэрэлж унтах уу? Хурамдаа зүүх үү? Яах юм? Хайр дотор амьдрал. Хайртай байхад бүх юм болно үст ойлгож байна уу? Хайр бие биентэй тавих халамж авах бүх юм болно заяа. Чиний над хоосон хайрыг бүр залхах. Өнөөдөр мөнгө чи алхамжтай мөнгө чи бололтоо. Гиш алхах мөнгө гиш алхах. Чи мөнгө ярьсаар шүн зүүдэлтэй үтэл чи мөнгө тоол зүүдэлж байна ойлгож байна. Чи бололтоо. Ур чинь би өста ийм 10,000-ийн мөнгө бухал дотор унтчих ингэж зүгэлсэн. Нүүрэн дотор нууж орж ирэл. Чи бололтоо энэ хэдэн хүүхдүүд чинь сонсвол ямар хүмүүжил авах вэ? Үгүй хүүхдүүдийнхээ нэрийг өөрчлөе. Би өста гоё. Юу гэж байгаа? Төгрөг дорж төгрөг баатар. Одоо юу гэх би одоо хүүхдүүдэд дуудах. Аа миний төгрөгнүүд гараад ирээ. Ийм хата. Гачи болно. Тэтгэлтэй байж төгрөгөө авъя. Одоо мөнгө дээлсэн юм шиг очно шүү. Би юу гэж юм бэ? Үгүй дараа нь хоёр хүүхд гарвал зоосмаа зоос цэцэг. Зоос төгрөг яач юм болох вэ? Одоо юу гэх? Байрныхаа цогцоор ой төгрөгнүү зоосоо аваад ороод үзэгчд гайх. Хүмүүс хайштай энэ чи гэр орныг тийм мөнгөний банкны уур амьсгалтай болохоор мөнгөний юу сони юм. Хүш тэгээд тийм чиний нэрийг бас өөрчлөе. Би чам боё гэж дуудах боллоо. Юу гэж? Валюта. Ой би харахгүй шүү дээ. Би валюта би ариун бол гэдэг эцэг их байлг нэгтэй за. Валюта. Харахгүй. Валюта. Харахгүй. Валюта. Харахгүй. Миний валюта. Ой! Чи бололтоо. Гоё штэ. Энд чи гэр өөрийгөө автаад штэ. Ардын банк ч юм шиг за голомт банк ч юм шиг юм амьсгал төрүүлж. Чи бололтоо. Одоо чи эртээд яасан бэ? А? Байгууллагын тэр ой ой дээр очичоод дарга усаа дуудуулаа гэсэн чамаа. Тэр чи эх орон эцэг их дуулж болно үстэй. Тэр юу дуулаа? Мани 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 бололтоо чи. Тийм штэ. Сонин дуу. Хүн шүтдэг дуу дуулсан штэ. Би харин Монгол мөнгөний тухай дуу байхгүй байхгүй. Би тэгтээ Монгол мөнгөний тухай дуу ийм дуу зохиоё гэж бодсон. Мөнгө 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 мөнгө. Чи бол ха? Чи бол. Мэргэжлийн талруу. Чи болоо. А чи чи өөрийгөө анзаарч байна уу? Яасан? Би чамайг тийм энийг угаагаад эндүүдэд баян мөнгө нэх ямар сони юм бэ чи? Одоо мөнгөгүй очи хөдөлгөөн байлаа шүү дээ одоо болж хэцүү шүү дээ. Мөнгө гоё, мөнгө сайхан, мөнгө. Шинэ юу 5,000 дүү байл. Тэ тэ тэ. Бодлаа бодлаа. Чи ийм болчиход байгаа байхгүй. Чи ингэ сэрэгдэг. Чи хүний хоббигоор ингэж явах яадаг. Хобби. Тэгэхгүй яг чи хобби. За чи болоорой. Хүмүүс сагс тоглох хоббитой би мөнгө тоолох. 5,000, 10,000, 15,000, 20,000, 25,000, 30,000, 30,000. Даач тоолох мөнгө баг. Чи бололтой амьдрал хайр дээр халамжин дээр тогтдог шүү дээ чи ойл. Амьдрал заяа. Ийм цуцаа 5 10 15 20. Тоош өдөө чи аа гэж Ромео Жюльет юмд наалмаа Евгений Онег уншсан уу? Уншихгүй яхан тэд нар чи капиталыг уншсан уу? Чи мөнгө амьдралын их усүр гэдэг уншсан. Чи бололтоо чи. Үгүй чи айлд орно. Айлд идэ будаа засна. Тооны маш гаргаал тэр идэ будааны дүнд гаргаад бололтоо чи. Тэгэхгүй яхан тэр чи хэрэгтэй. Одоо шүү чи одоо хүнийг шууд хараад би бол хүнийг хараад оо энэ бол нэг 15,000 хүн байна. Энэ бол нэг сая төгрөгийн хүн байна гэж хараад. Одоо чи жишээ нь 24 мянган төгрөг байна шүү. Чи болоорой чи. Би бол 10 жил өмссөн болохоор 7 мянган. Чи бололтой. Өнөөдөр гутамжид сая төгрөгийн хүү харсан шүү. Сая. Ой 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 ой. Энэ ямар сони юм бэ? Бидний хүнийг өмссөн зүйлснээр нь дүгнж ил та чи. Ямар хайш ирдээ зүг зүгээр гутамжид юм чинь 500 мянган. Дагаа юм. Чи бололтой. Гоо сайхны мэдрэмж ах уу? Чи хайр гэдэг чи агуу ойлгож гин үү? Чи мөнгийг ямар ах вэ? Мөнгө гоё. Мөнгө ямар тавих халамж хайр. Мөнгө ингэж задгаалах, бутлах, бүхэлдэх гоё шүү. Бодлоо анхны хайр, ариун хайр, халамж нэлээ. Анхны цалин сарын аванс гоё шүү. Баяр чи хардаа. Валюта чи хардаа. 5 мянга, 10 мянга, 15 мянга, 20 мянга, 25 мянга, 30 мянга. Сая тэр сая 200. Гайгүй би чам заяа. Амьдрал өнөөдөр мөнгө ямар их хэрэгтэй болохыг би чам үзүүлсэндээ чи харж байгаа. Яа. Хүн зодох юм. Одоо өнөөдөр зодох юм олдохгүй дээ яана асмана. Амьдрал нэр уучихтай байна хүн зодохгүй болохоор. Нохоо зодох уу? Нохоо чорогдохгүй шүү дээ. Өчтөө даргаа бараад нэг ямаа зодсон шүү дээ та одоо. Харин манай гурыг явахад нэр Улаанбаатарын хөдөлгөөн шууд зогсох юм аа. Харин тийм ээ. Тэр жил хатар царайд гардаг байхад нэг зогсдог байсан. Одоо манай гурыг явахад сая хорооллын эцсээс 40 мянган төгрөгөд нэг ч харагддаггүй шүү дээ. Тамгиогчд автомат нэг уушигдаад идэв. Манай автомат нэр аата уушиглаа шүү. Яг станц. Яг станц. Яг станц. Тэ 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 тэ. Яг станц. Наа наа хараад хараад яг станц. Тэ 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 тэ. Яг станц шүү. Урдаа захиа станц. Тэ тэ тэ. Ой ой ой. Ой ингээ би нэг үздэг юм аа. Дамдаа ингээ унчаад идэв та. Юу вэ? Энэ барь энэ алж байж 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 ариш. Оо дайрчлаа. Оо яа яа дайрдаг шүү дээ. Яа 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 намайг дайрчлаа. Оо чи яаж ийна ингийн ном арт түлээ. Чамд ямар гэм хийсэн бэ бид нар дайраагүй шүү дээ. Хөөш. Гэхдээ би дайраагүй. Чи дайраагүй болсон чи. Чи өөрөө ажилласан бохгүй юу? Айлаа айлаа. Яа та нар нөө юу юу? Ата айлаа. Аа, урлагийн сургуулийн оюутнууд уу? Айда ухаалтай. Би та нарыг айлгахыг жүжиглээд байгаа юм уу яагаад? Урлагийн сургуулийн оюутнууд энэ нөө нэг Кавказ улсын явдлын Николд яваа. Сургууль жижиг мужийн сургууль энэ нөө нэг говийн зэрэглэгийн сумын автомат тааж чадсан юм шиг ээ. Жогоо сар чи хамгийн тэнэг хүмүүстэй төвлөж чинь юм. Яасан? Яагаад вэ аа? Яагаад ч ахын зүгээр тоглож штэ найрагч юм аа. Ахын энэ хойдлын 5 давхарт байдаг хөөхгүй юу? Хэ? Яг 5 давхарт төөс ийм сармагч хараагүй юм биш. Гэхдээ ах нь хүн айлгахаар хүн биш. Амьдтай би биенээ хайлах гэж нэг хүн хэлсэн байна. Тийм биз дээ. Тэгэхээр би та нарт хайртай. Би чамд хайртай. Үгүй. Газар дээр нь дурлчих юм байна. Йоо, миний дөө чи шууд утгаар нь ойлгоод байгаа байхгүй юу? Одоо за яаж вэ? За та нар ойлгож чадахгүй л да. Та нарын энэ тархины багтаа биш өчүүхэн байхгүй юу? За та нарын нөгөө тархины мөчлөг чи ургаж гүйцээг байгаа. Тэгтээ тэгвэл та нарын нийгэм чи ингээ гадагшлуулаа хайцсан байгаа байхгүй юу? Тийм ээ? Тэгэхээр та нарт буруу өгөх ямар ч юм байхгүй заа. Нийгмийн илүүдэл бүтээгдэхүүнүүд тийм ээ? Одоо жишээлбэл харваас юм сонин зүс царайтай тийм ээ? Юуг нь ах нь шууд л юм. Гоош нөгөөгөөс хүн амын тооноос хасчих. Хүн амын тоонд орсон баг. Тоолонд орсон. Ах нь хорон дээр очиж бүртгүүлчихсэн шүү дээ. Яасан? Оо яасан? Түүнэр яасан? Яагаад оролцоод ирэх вэ? Ах нь яасан бэ? Яасан байхгүй. Яасан? Хоо яаж чи хүмүүр? Яаж юм бэ? Яаж чи хүмүүр? Яаж юм бэ? Зүгээр хүнийг яаж чи мөргөс чи харагдлаа чи. Гоо газар дээр төөрөг тавь болгоо ажиллаа шүү. Чи яаж юм бэ чи? Энэ зүйл яасан? Ах нь яасан? Ах нь яасан бэ? Ах нь яасан бэ? Гоо яасан яасан? Шууд төрөөд зогссон. Шууд болоогүй чи шүд бүх зогссон юм шүү. Хай хай. Яасан? Яасан? Өнөө хэд юм бэ? Хэд юм бэ маргаад. Юм ойлгохгүй. Бүр болдгоо ойлгож ойлгохгүй болохоор дунд нь ганц ирэхгүй юм аа. Будаа болгож байгаа байхгүй тэр гэдэг. Зодсон уу? Зодлгүй яах юм бэ? Зүгээр би ихлэ ойлгох гэсэн байхгүй. Хэрдүүдээ зодолдоод юм байна. Та нар 12 байна. Би ганцаараа байна. Тэнгүүд 12-уулаа дайрангууд ганц гэж байгаа байхгүй. Чи юуны тухай хэлсэн? Яхан би одоо болий, муутгаа болий, би юуныгаа хайрлаа, халамжлаа ч юм уу тийм ээ. Нөгөө хайраа ярьсан. Тэгэхээр авахгүй шүү дээ. Хүнлэг хайрын тухай ярьсан байхгүй юу? Хөөй, та нарын хайр. Өө шүлдээ хөөж. Чи яаж юм? Би чиний үзэл бодлыг өөрчлөе заа. Чи болилдоо хөөж. Өдөө хөөж. Чи болилдож юм уу? Юу гэж байгаа? Тэгчээ. Чи болилдоо амьд би юуны хайр гэж хүн хэлсэн биз дээ. За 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 за. За амьдрал юун дээр тогтдгийг тэгвэл. За за чинийхэр болгоо. Юун дээр? Чинийхэр болгоо. Юун дээр тогтдог? Амьдрал тогтдгоо. Яг юун дээр дундлынх нь жинхэнэ нэрийг хэлдэг. Амьдрал. За амьдрал тогтдгоо. Энэ чадахгүй шүү дээ би ч одоо сэхэд юм тийм. За хэлчих. За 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 за. Амьдрал мөнгөн дээр тогтдог. Нэг аяр цай идэх. 100 төгрөг. Юу? Цай 100. Та болоороо гэртээ юу? Тэгэхгүй яах чи гудамжинд ресторан баран чи 100 төгрөг өгөөл лифтэн. Энэ хацыг болох нэ шүү дээ. Тэгэн шүү дээ. Энэ юу? Нэр цалин мадаа авах ч юм уу? Аа маа. 10 удаагийн цайны үг шүү бид үү? Ямар гой дэрх хүн юм. Өөш, өдөө өөш. Чинь ганц 100 төгрөг цуглуулад хөө энэ юм баяж болтой хөө. Хөө тийш миний муу аниг хайр хэлээд. За. Цаана. 100 төгрөг аа. Чи хүүтэн байсан. Халаа бол 300 шүү дээ. Хүүтэн. Халаа бол 300. Хай юу? Тэ сүйтэй бол 500. Одоо 3 найзгаа дагуулад ирвэл. 3 найзгаа дагуулад ирвэл 1500. Энэ чи болоороо биш үү? Чи арай гэтэрч байна. Нэрээ ингэ хараад ирсэн чиний зогсож байгаа над хулдаас чинь шүү дээ. Миний хөдөлмөрийн хөлсөөр авсан хулдаас шүү. Тэгээд газрын хураамж 2100 төгрөг. За чи бололдоо биш. Энэ дээр зогсдоо. Тий. Аа? Одоо ингэвэл 550. Тэгээд нэг хөл дээр гэртээ. Тэгээд түүнийг агаар төлж ивэл. Тэгээд агаарт бол 75. За чи болоороо чи. 75 төгрөг төлж олдоос орой явж байгаа. Гэртээ. Чи бололдоо. Зах зээлд орно орно гэд арай гитэрч шүү дээ. Миний цалин малиг авах гэж байвал хэлэлтэй бас тэр ингээ. Амьдрал юун дээр мөнгөн дээр тогтчих. Хайр дээр шүү дээ. За мөнгөн дээрээ амьдрал за за. За сайхан 41 мянган төгрөг өгч. Юу ч Хэврээ за чи болооч. 41 аваагаа төгрөгтөө. 41 мянган төгрөг. Чи болж за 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 үгүй хэлээ. Үнээр чи миний цалин авах гэж хэлэлтэй чи. Бай бай. Би нэрээ тэр аян битүү баялаг байсан юм шүү дээ. За За гоё. 72 мянга. Үнсээ эзэд 72. Одоо боллоо хайш аваагаа үнс. Энэ одоо энэ мөнгө. Чи үнсмээр аваа. За чи боллоо. За. Түнээ. За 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 за. Ямар гоё. За миний үг одоо унтлахын өрөөрөө 126 мянга. Ой ой ой. За айгүй хайч. Амьдрал мөнгөн дээр үү гэдэг үзүүлээд өгье. Та үлдээ гараад ирдэ. Үлдээ. Бачи. Энэ ямар сайн үг вэ? Нэрээр дутгаргаж. Энэ юу 10,000 байна газар 10,000 байна. Тэ тэ. За үлдээ ямар боллоо одоо би энэ газар намайг чи зүгээр 5,000 гэж би гараад ирж байна. За яа. Шүлдээ. За тэгэхээр ийм байна. Өнөөдрөөс эхэлж энэ байр чи миний нэр дээр байдаг учраас би өнөөдөр хамтран амьдарч байгаа бүсгүй таныг тийм ээ явуулахаар шийдлээ. Та хэн байг бол манай жижиг өрөө хоногийн 5000 том өрөө 7000 коридор нэг. Бууд шиг юм болох шүү. Тийм тийм. Амьдрал дэлхээ тэргүй мөнгөн дээр. Би гэрээ эцэгтэй шүү дээ. Тэр хамаагүй. Тэр хамаагүй. Оо за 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 болидоо. Тэгвэл би ээж авраг одоо ингээ уйлаа явлаа. Тэг тэг тэг. Тэгтээ шөнийн 12 цаг болж шүү дээ. Намайг худамж 3 4 согтуу хүн яах яах вэ? Тэгвэл юу яах? Тэгвэл юу яах? Хамгаалагч болтой. Би 25 мянга. Яасан үнтэй хамгаалагч юм чи? Үгүй чи хамгаалагчийн өмнөөс жаахан ярьчих л да. Яри. За яг уу яри. За ярьчих. Ямар хэцүү юм бэ? Яачих маачих гээл. Зовлонтой. Би бол ярихгүй байж чадна. Гэхдээ яг 10 жил амьдэрсэн юм байна. Бас нэг хоёр хүүхдийн минь гаргасан юм байна. За юу? Яри за юу? Нас татъя за юу? Татлаа 24 900. Чи амин царай алдсан юм байна. За боли за юу? Би энэ мөнгө чамд өгнө гэж бодож байна. Гүү байхгүй за юу? Би одоо ээж рүү уцтаад. Уцны мөнгө төлнө шүү дээ. 15 мянган 20 мянгаыг өгчөөж, үйлчлэгээ өгчөөж ярина шүү дээ. Тийм ээ? Яг нарийн үндэ над өмсөж байгаа хувцас чи 10 жилийн баркатны ус надад төлөх ёстой байхгүй. Хөө юу юу Санагдчих жаа. Чи өстө бэрт царайтай. Тэгээд. За би явлаа заа. Чамтай амьдрахгүй заа. Би яасан муухай. Чи амьдрал юун дээр вэ? Амьдрал. Ийм цуцаа мөнгө. Чи бололтоо. Амьдрал юун дээр юм бэ хэлчихэлтэй. Найз нь явуулахгүй байж бол. Амьдрал хайр дээр ч төлдөө ойлгож гин үү? Always sunny, in the rich man's world. Намайг урдаа өртөж шиг мөнгө урдаа өрөхгүй байсан чи. Тэг ингээд бөөнөр байсан чи булаах чихгүй. Тэгэхгүй яах. Чи өгөхгүй шүү харин чи. Тэгээд амьдрал юун дээр тогтчих. Хэлээд амьдрал сая би очиход юу болгосон? Би ханы халамж хэрэгтэй байна уу хэрэггүй вэ? Амьдрал юун дээр байсан? Амьдрал мөнгө харин дээр. Чи наад зангаа хэл. Амьдрал юун дээр тогтчих хэлээд. Амьдрал тий? Юана дээр. Чи бололтой амьдрал юун дээр тогтчих вэ? За хэлж. За жоохон мөнгөн дээр дээ. Энэ ямар санаа тавьдаг. За зөв чи бололтоо. Наад мөнгө чи би чамаас нууц шаагаад янз бүр болсон юм алга. 10 жилийн өмнө өмсдөг бас нэг хар өмд төгөөл явж байна. Цагаан дээр дамдин гэдэг хар өмд боёо гэдэг нэр зүвчээл явж байна. Яахаараа ингэж юм бэ чи? Нэг л өдөр энэ хүүхдүүд чинь том болоод сургалтын төлбөр инээ тэрэг аль хаалгануудад л ороод юугаар гаргаж ирэх. Яахаараа ингэж юм чи? Өөрийгөө за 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 биш биш. Өгөн загинцсан уу? Амьдрал чинь бие биенийхээ халамжин дээр хайран дээр тогтдог юм шүү дээ. Зорж амраа. Уг нь хайр, амьдрал мөнгө хэрэгтэй шүү дээ. Тэгтээ нэрээ өвдөд хэвтгийн цагт мөнгө надад хоол халбагдаж өгөх шүү дээ. Уйлаад шаналхын цагт мөнгө намайг аргадах шүү дээ. Нэрээ өнөөдөр амьдралд мөнгө хоолоогоо татсан хэрэгцээтэй боловч би биенээ хайрлах агуу их хайр ханы халамж гэдэг бол амьдралд юунаас ч илүү үнэтэй гэдгийг би ойлголоо. Хань чи намайг уучлаарай. Ариун болдоо амьдрал өнөөдөр агуу их хайртай тогтно.